Байна уу ээж? За хүү минь цагаан сар болох гэж штэ. Гэр орны угаах цэвэрлэх ажил зөндөө байна. Ажилтаа гэд байнга завгүй би. Хизээ надад туслах вэ? Ээжээ хүүн мэдж байгаа. Хүүн маш гоё өөртөө үйлчлэх угаалгын газар олсон. Танай гэртээ ойрхон. Тэгээд ийм их юмыг маргааш угааж амжих юм уу? Хатах гэж бас удна штэ. Маргааш угаах бүх юмыг угаагаад хатаагаад өгнө. Та санаа зовлтгүй ээ. Цэглэж дууслаа. Одоо үнэхээр сайхан амарч байна. Баабл мэн өөртөө үйлчлэх угаалгын газар үнэхээр амар юм. Бас сайн ч угаах юм.